Сар тахлын хүн жилүүдэд ажиллаж байгаа баялаг бүтээгчид тэр дундаа жижиг дунд үйлдвэрлэл үүсгэж хэрэглэж байгаа нь өнөөдөр маш хүн цаг үе туулж явж байгаа. Яг энэ цаг үед манай баялаг бүтээгч дэмжих холбооны 4-р баг бол болж байна. За энэ баг хурлд маань өдөр зөвлөлийн гишүүд, салбар хорооны дарга нар, мөн баг хурлын гишүүд гэсэн нэгэн өргөн бүрэлдэхүүнтэй хурлыг хийж байна. А өнгөрсөн 7 хоногт бид бас форум 2021-ийг төрийн ордон цагаан байгуулсан байгаа. Энэ форумоос бас зөвлөмж гарсан. Энэ зөвлөмж бас өнөөдрийн баг хурлын гишүүдэрэ хилцүүллээ. Дээрээс нь бас нэмж санал авлаа. Бас сумдуудаас ч ирсэн хүмүүс байна, аймагудаас ч ирсэн хүмүүс байна. Улаанбаатарын баг бүх төргийн бас баг хурлын гишүүд маань оролцлоо. Өнөөдрийн баг хурлын ирц бол маш өндөр байлаа. Тэгээд цаашдаа ер нь баялаг бүтээгчдийг дэмжих холбооноос хийх олон төрлийн ажлуудаа энд бас бид нэгэн дэлгэрүүлж ярилаа л да. Тэгэхээр би энэ ирж байгаа 2022 онд баялаг бүтээгчид, жижиг дунд үйлдвэрлэгчид ивэлтэй тийм сайхан жил байх болтугай гэж хүсэж байна.